Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Crypto Verse-ийн ярилцлагын дугаар бүрхэл бүтэн болжээ. За. За, тэгээд энэ лонг. За, юу байна даа гоо? Энэ лонг яах вэ? Энэ шинэ жил дээрсэн залуу байна. Хүмүүс нэг. За, энэ лонг криптоор ер нь бол айгүй намж юм. Багш байна тийм үү? Тэглээ. За, гэхдээ чиний хэдэн мэдээ? Онцлог хэдэн мэдээ гаргасан байна тий. За, юу байна даа тэрүүгээр? За, ер нь одоо нэг крипто өсөд байгаа. Тэгээд шинээр авчих хүмүүс ч гэсэн нэмэгдчих шиг байлээ. Юу нэг алийн авал зүгээр үү? Юу нэг coin авах хэрэг байна уу гэдэг асуулт их ирж илээ. За тэгээ энэ дээр coin гэх хүний судалгаа бас гарсан байсан. Тэр айгүй гой хариулт болж магадгүй юм шиг санагдлаа. За тэгээ тэрийг бичсэн байгаа бэлгэхэд ер нь бол одоо дэлхийн 119 улсад crypto ямар нэгэн байдлаар хойшлогдсон байна. Нийт хэдэн улс яах вэ? UN-ийн давуу бол 251 улс байгаа шүү дээ, тийм үү? Тэр нь их хин зохицуулсан юм байна шүү дээ. Зохицуулсан гэсэн үг. За 119-оос 20 улс бол за угаасаа тэр чигт нь а биш 20 улс нь болонгууд банк байна гэсэн юм байсан байна. За энэ юу гэдэг тэгэхээр крипто үйлчлэл үзүүлж байгаа эксченжүүд бол банкуд үйлчлэл үзүүлж болохгүй. Крипто үйлчлэл үзүүлдэг бас тэр хэрэгэлч нарт банкны үйлчлэл үзүүлж болохгүй. Банк нь өөрөө крипто үйлчлэл үзүүлэгч байж болохгүй гэдэг зүйл тавигдсан юм байна. Гэхдээ хүмүүс нь бол юу бичрээ дэмжлээд авцааж болоод байгаа. За мөнгөө нэг өөр шумбарлаг орлын юм шиг байна. Бараг билнер юм шиг байна. T2B гэр ч юм уу. Тэгээд Европ төвд ер нь крипто хамгийн их хүчлэх зовсон бол Европ төвд 39 усад. За Америкт 31-ээс 24 нь бол хөвчилсэн байгаа. Африкт 44-өөс 17 нь бол хөвчилсэн байгаа юм байна. Тэгээд криптог албан ёсоор мөнгө гэж үзсэн улс бол 2 гэж өгч байгаа юм. 2 л байгаас төгс. Чи мэдгүй юм? Мэдгүй шүү дээ. Би бол ганцхан ESL-ууд дээр гэж бодоод явацсан юм. Чи жаа мэч. 2021 оны 8 дугаар сард ESL-ууд л байгаа зү. Одоохон Аргентин авс байх боломжтой болсон тий. Тий. Тэнгууд нөгөө одоо Аргентин зоорч гсэн. Энэ дээр энэ зоорлсон дээр юу юм бэ? ESL-аас нөгөөх нь юу юм? Төв Африкийн одоо нэгдсэн улс гээд Central African Republic гээд эднийх болонгууд 22 оны 4-р сард биткойныг албан ёсоор мөнгө гэж үзээд тэгээд энэ нь болонгууд угаасаа бүтлгүүтээд тэр дор нь болж исэн юм байна. Тэнгуутыг түүхэн үзсээр болонгууд дэлхийн хэмжээнд 2 улс биткойныг мөнгө гэж үзэж зөвшөөрсөн гэдэг одоо баримттай болт юм уу та? Одоо Эсадотор ер нь ашиглаг орцсон болоо. Ашиглаг орцсон баха. Тэр утга MicroStrategy одоо 2 тэрбум гарны хэрэгтэй болоо. Болцсон гэж яваад байгаа шүү дээ. 2 сая шүү. Тэрбум баха. 2 тэрбум баха сая бол биш. Сая баха. 2 сая доллар гэж байрчих юм уу? Тэг 2 сая ачтай гэж юу? 2 сая доллар мөн. 2 сая юу маяа гэж. 2 сая гарын бод. 2 сая бол хандлагатай гэв. Тэгээд энэ бас нэг сонирхолтой статистик байгаа нь яг 22 улс болно гэд бити ашиглаа бүр ингээд болохгүй гэд хэлсэн. Дандсан гэсэн үг. Хэлсэн шүү дээ. За тэгээд энэ Тэгэхэд мэдээж маа энэ чэнс яг 22-ийн 13 нь болгонгууд Африкийн улс байгаа. За тэгээд тэргүүлж байгаа мэдээж хятад. Хятад ихтэй 20-той ч гэсэндээ нийт хүн амынх нь 408% буюу 58 сая хүн бол крипто эзэмшдэг ашигладаг юм байна. Хятадын 4% хүн зөв хичнээн сая хүн байна. 58 сая хүн. Египтэд бас юу гэдэг юм бэ? Крипто бол исламын хуулийн дагуу харам буюу одоо тийм нүгэл юм шиг байна. Крипто шүү. Оо уусаа юу ном дээр байдаг юм дөө. Тэгээд аа тэгсэн чинь ари уусаа. Бас нийт хүн амынх нь 295 буюу 3.3 сая хүн крипто эзэмшдэг ашигладаг гэдэг юм байна. Тэгээд крипто хойлогдсон 4 улс болонгууд крипто ашигладаг топ 30 улсын нэгэнд орж явдаг юм байна. За энэгээр юу хэлэх гээд байна гэхэлээр тодорхой хэмжээнд бол угаасаа хөлийн шүрсэн хүмүүс шигтэй явж байгаа. За тэгээд ирсэн энэ spot ETF гээд нөгөө BlackRock гээд дэлхийн томчны санхүүгийн томчууд ороод ирчих чинь бид нар одоо энэ лөө орохгүй байх нь хайш юм бэ гэдэг зүйл бас яригдах сэтгэл юм шиг байна. Гол нь юу л орох вэ гэдэг айгүй хэцэлтэй тийм. Энэ бүхний сонсож байгаа та орж байна. Аа тийм шүү. Орж байгаа бол угаасаа ухлах хийгээ шүү дээ. Bitcoin, Ethereum хоёр л зүгээр байна. За тэгээ бусд нь л угаасаа барьцгүй. Тэгээд 17 онд байсан ихэнх coin-уд бас байхгүй болчихсон шүү дээ тийм. Тэгээд 100-аа гаргахаар бол ингээд Dogecoin, meme coin-уд явж болох байх. Яах юм бэ? 100-аа гаргах бол манайхан дансруулах мөнгө. Хөгжилтэй байдгийн шүү дээ. Тэгээд одоо явж байгаа мэдээнд юу болцсон лээ? Нэг сард биткойн 50k хүрхүү буюу гэдэг юм айгүй их явж илээ. Тэгээд нэг сар он гарсны дараа юм байна шүү дээ. Тийм. Тэгээд иймэрхүү мэдээнүүд дээр нь бас яг итгэж хэцүүл юм да тий. Гэхдээ одоо ер нь бол би бодоод одоо ингээм хүмүүс амар ах уу яах уу гэдэг юм ойлгомж асуулт тулаад байна шүү дээ. Одоо яг зөвлөх ганц зөв арилж явал ерөөсөө spot trading хийх. Ерөөсөө futures хийгээд бол хэрэггүй мэдээж одоо хэтрхий өссөн байгаа дээр нь дахиад тийшээгээ лонг орчдөг 20x 10x хамаагүй тэр бүхэн чинь доош хамаад буцаад байж өслөө гэхэд та ямарч мэдээж цаг хугацааны явцад ашигтай байна гэж үзэж байгаа бод ерөөсөө spot trade хийсэн дэр. Өнөөдөр юу? Тэр өсөлтөд хэрэглэх юм очиж Монгол улс бол аль боссоор биткойн юу крипто хөвчлээд тэгээд ер нь бол хөлөнд шүрс олсын тоонд орж явж байгаа юм биш шүү. Coin гэхийн дагав судалгааны дагав бол макс ууг нь биржэл хөлчилчихэд байгаа шүү. Тийм тэгээд
бичүүдийнх нь хуульчилсан. Тэгээд тэр чинь нөгөө нэг virtual хөрөнгө үйлчилгээ хөдөлж байгаа шүү. Тэгвэл virtual хөрөнгө гэдэг юм шүү. Зөвшөөрчл болчиход байгаа юм шиг байна. За би тэгээд нэг жоохон coin авахж үзчихсэн чинь энэ нь Starry NFT гэдэг төсөл байт юм байна. Binance хөрөнгө оруулсан. За өөр нэгэн coin бол багхгүй. Гэтэ өөрөө launch pad тэ. Тэгээд энэ төсөл нэг 40-60 сая үнэлгээтэй гэж явд юм байна. Тэгээд энэ төслийг судалж үзэж ашиглал бас сонирхолтой санагдлаа. Тэгээд хамгийн чимээгүй мөртлөө хамгийн их одоо хүрээгэд хэлж байгаа төслүүдийн нэг AVAX байгаа юм байлээ. Тэгээд AVAX бас өнгөрсөн одоо буул одоо тэр өсөлт буулараа нөө. Тий, буулараа нөө үед хашны хэд байсан одоо хэд байна гэж харьцуулж үзвэл бас сонирхолтой байна. Одоо хэд байна? Тэр хэд байгаа тээ. Тэгээд энэ донд миний нэг өмчтөх хүний одоо нэг Японы веб хуурын одоо юу ньюслетер явуулдаг хүн байгаа байхгүй. Тэр хүний онцсон төсөл нь болонгууд treasure гэж төслийг онцолж ийлээ. За энэ бол нэг Airdrop-ын Arbitrum-ын Airdrop-ын даалгавар үзүүлж байгаа бид нар Magic гэдэг coin авч ирсэн. Тэрний төсөл. Тэгээд эдний угсаа зорилго нь болонгууд төвлөрсөн бус Nintendo болно гэдэг зорилттэй. Тэгээд эдний Bridge World гэдэг тоглоомыг тоглоод тодорхой хэмжээнд Magic олборлох боломжтой гэдэг учраас эднийх бас ирээдүйд сайн юмж магадгүй гэж битсэн байлээ. Юу мэдээг бол таньсэн сонирхоод үзээрэй. Тэгэхээр тоглоом нь л өөдөгтэй тоглоом л доо. За одоо харин хүлээлт үүсэж байгаа Airdrop-ын төслүүд гэвэл Scroll Zika Sync Layer 0 байна. Scroll ч аяга удаж байгаа тийм юм хөлт цаасны нэг логотой тийм. Тэр аяга удаж байгаа. Layer 0 бас болж ийн гэсэн сая нэг тодорхой бус их суулжаас мэдээлэрлээ. Тийм нэг алан бус их суулжаас. Мистер Airdrop-ын Airdrop-ын төлөвлөгөө гарсан байлээ. Тэгэхээр хийж үтсэн зүйлсээ толгож үзээд ер нь Airdrop авах магадлалтай. Хоёр ч хийлээ. Хийгээгүй тийм. Энийг бичлэг болгож хийгээгүй хаа. Layer 0 өндөр фи өгөхгүй гэсэн тийм. Тийм. За за ингээд хөрөх мэтэн бол ерөөхдөө юм шиг байна. За Airdrop-аас гэсэн нь ардын Ardmoney-ийн Airdrop бол үргэлжлээд явж байгаа юм байна лээ. Тэгээд тэндэр хүмүүс мэдээж даалгавраа гүйцэтгээд тодорхой хэмжээний урамшуулс мөнгөн шагналыг хөлмжтэй хөтөлбөр бол үргэлжлээд явж байгаа юм байна лээ. Тэр нь бол X-Meta-гийн futures арж байгаа нэгтсэн. Тэгээд утсан дээр хүмүүс болохгүй нэгс надруу амир асуулт ирсэн. Утсан app-ын дээр нь болохгүй шүү дээ гэдэг асуулт аягүй ирсэн. Тэгээд тодруулалт амир тодруулж модруулах шээ. Ерөөхдөө судлаад үзсэн гутай 2-7 өдрийн дараа юм уу 3-7 өдрийн дараа утсан app-д нэгээд эргээд орд юм билээ. Тэгээд цаашаа app руугаа апдейт хиймээр байна гэсэн зөвшөөрлөлтөө яваад тэр зөвшөөрөгдөх юм бол эргээгээд апдейт апдейтүүд нь орчих юм билээ. Тэгэхээр ингэ бол цаахан цаг хугацаа хүлээж жагаад арилж байгаа гэна. Тэр манахаас бас нэг Аржентин дэс зөвхөн багцсан баа, тийм. Энийг бол тоон бол өөрөө $10,000 би өгье гэсэн. Би отом их гайхаад байгаа. Яагаад андаа? Аа тийш. Яахгүй ч. Аа. Дараа нь ихний байдлаар аа өх зөвлөгөө гэх юм бол итгэхи олон пер дээр арилж байгаа гэж нэг бити яараа. За дээр нь хосол хоорондын хамаарлаас арилж жагаад арилж байгаарэ. Тэгээд ерөөхдөө бол хит их арилж хийж байгаа бол олсон ашга жоо сүдэх гэдэг учраас бага арилжааг яг зүв зүйл дээр нь шалгаж шалгаад ингэж арилжааг яваарэ гэж хэлмээр байна. За ерөөхдөө бол тэгээд энийг нэг тухайн мэдээгээ бол оролцмоор байл. За даваар хоёр линкийг тавьчих. Хэрвээ та XM брокертэй бүртгэл үүсгээгүй бол энэ линкээр нь ороод бүртгэл үүсгээрэй. А манай линкээр ороод Illusion-ийн бүртгэл үүсгээд арилж байгаа хийж байгаа бол энэ кампайн уралдаанд бид оролцмоор байна гэдгээ дараах линкээр ороод бүртгэл үүсгээд дамын дотор нь бол ерөөхдөө $50 deposit хийгээд арилж байгаа чинь та тэгээд нэгдүгээр байранд нь бол $500 өгье гэсэн. Хоёрдугаар байранд нь 300, гуравдугаар нь 200 гэж байна. Тэгээд би одоо энэ бүхнийг яриад байгаа чинь $100 өгчихөн. Тэгэж. За ямарсан дээр энэ чангалуудыг өгье гэж шийдсэн байгаа. Тэгэхээр та бүхэн мэдээж уралдаанд амжилттай оролцоод шагнал алих аваараа тэгээд мэдсэн сурсан зүйлээ баттгаад явуул. Зүгээрх тэ. Тэгээд бидний зүгээс криптотой холбоотой намуудаар нэг плейлист үүсгэе гэж бодож байгаа. Жон Хорангол салбараар нь хэрвээ танд ямар нэгэн байдлаар уншна гэж яваад уншаагүй криптогийн ном байгаа бол бас бид хоёрт үүж уншуулж плейлист болох боломжоор хангаж өгөөрэй гэж хүсэж байна. За ингээд technical analysis байгаа шууд орцгаая. За ингээд technical analysis юм болно да тавтай морил. Scheme on та бүхэнд зур зур зүйлэх нэ. За хэдүүлээ ямар ч байсан altcoin CZ эхлэх вэ гэдэг том асуултын хариултыг нэлээ энэ дэр гаргачихсан тий. За тэрний дагавал ерөнхийдөө бол дэшигээ том таазыг бол сэтрээд гараад ирчихсэн. За одоо юу болж байна вэ гэхээр. За ямарсан том хэмжээний сэтрэлт бол 4 цаг за цагтаа ч гэсэн сэтэрсэн. За 15 дээр харж байгаад бол нэлээ. Энд бол нэлээд ажгүй пол бак хөдөлгөөн орж ирсэн. За энд юм дэжгүй пол бак хөдөлгөөн. Тэгээ үржлүүлээд эндээс хад нэг юм ирэх үү. За хүний маус дээр ч жоохон ажиллаж чадахгүй байна. Sorry. За ихэд ингээд 15 минут нөрөл ихэд дэжсдэг магадaltaй. За боолж баттай надаа үсэд
дээш сэтрэлт өвлөг хараад ирсэн маа гарч байна те. Тэгэхээр одоо миний үд юу лэж нөхөр заамарсан дээш сэтэрсэн байгаа учраас 4 цаг дээр нэг имерхүү. Тэжгүй bullish pattern хүлээгээд аа гэсэн үг. За энд нэг имерхүү pattern ороод ирэх юм бол дээш өрөөлсөн өнөхдөө өсөлттэй хөдлөх юм бол орж ирнэ. Тэгэхээр ерхид бол одоо бол хан шиг бол хөвчлэн доошоо харахгүй. Яриалах юм ерхид бол дээшээгээ харан за дээшээ харж авах явцтай мэдээж тэжгүй оролтын цэгийг мэдээж илэрхийлэн за энэ ч тоотал хоёр дээр нэг имерхүү pattern үүсчих юм бол доороос нодолтой авалтуудыг хийх юм бол тун дэжгүй байх магадaltaй гэж хараад байна. За BTC dominance хэвэл за төрөл оны таамаг дээр бол доошоо зэр магадaltaй pattern энэ дээр жижиг үүсэж байна. Доошоо зэрх юм бол энэ маань өөрөө том цагаараа дэжиж байгаа pattern үүсээд дэжиж зэрч магадaltaй байна гэж таамаг илжилсэн. За доошоо нэг correction орж ирэхгүйгээр дэжиж зэрцсэн. За одоо буцаад нэг жоохон уналтын хөдөлгөөн орж ирж байна те. За Bitcoin хэвд. За totally ярьч. За totally хэвд бол нилээ. Том channel байж байгаа. Тэр том channel бол стрэйт сайхан явж байна. Тэгэхээр одоо би юу хүлээж байна гэхээр дахиад нэг иймэрхүү тотал дээр за иймэрхүү pull back биш юм а гэхэд эндээс нэг иймэрхүү дэжистер магадaltaй pattern үүсээд энэ шиг явчвал тун дэжгүй ерхэд өсөлттэй хөдөлгөөн маань үргэлжлээд орж ирэхээр харагдаад байгаа гэсэн үг. За тотал хэвд бол ерхэд шинэ хайр хай дандаа хийсэн байдалтай байна тийм. За энд higher high, higher high. Дахиад одоо шинэ higher high зураа явж байна. Энд higher low, higher low. Тэгэхээр ханш энэ higher low-ыг доош хойдод lower low хийтэл ерөнхийдөө бол уналтын хөдөлгөөн маань бол net хөдөлгөөн айхтар орж ирэхгүй нэ гэж ерөнхийдөө харж болох гээд байна. Тэгэхээр энд минь хөдөлгөөн харах юм бол шинээр low low үүсэх юм бол энд нэг иймэрхүү бага цагийн downtrend маягтай үүсээд эндээсээ харин дайчгүй дэж зэрэг магадaltaй батар маань дэж зэрэгтэй шин хайр хай дээр дахиад шинэ юм хайр хайр хай хийгээд яваад ах магадлал нь ерөөдөө өндөр байна гэж харж байна. За биткойн дээр. За биткойн маань бүр 44,000 гэдэг ханш дээр очоод 44-өөсөө жоохон correction хөдөлгөөн болтой ажгүй орж ирж байна. За одоо ингээд харвал энд таз, таз, энд таз, дахиад энд таз байна. За энд шал, шал, шал. За одоо тэгэхээр эндээс ажгүй арилж яаны оролт харья гэх юм бол за энэ доо байна те энэ доо ингээд татчих. Доо дэше стрэйт correction хөдөлгөөн ороод ирэх юм бол дэшегээ long арилжаа. Дэжгүй ороод ирэх магадaltaй байна. За squad энэ дээр доош харж агаад энэ шал болжсэн зэг дээр дахиад support авах юм бол эндээс risk entry дэшегээ long арилжаа. За эхний ээжийн target бол мэдээж энэ батарныхаа ихсэн зэг дээр ихэд авах. Иймэрхүү баг зэргийн жижигхэн богино цагийн арилж авах магадaltaй. За энэ дэж би түрүүний мэдээнэс дээр ээжсэн энэ бүхэн дээр санаагаа чилэмэргүй байвал ерөөхдөө спотер худалдаа авалтыг энд хийж болж байна. Дахиад энд хийж болж байна. Дахиад унлаа гэхэд доороос нь дахиад баа хөдлөн аваад авах юм бол зөрхийдөө бол дараа он гэхэд нэлээд ашигтай байх боломжтой гэсэн итгэл үншил байгаа. Ерөөдөө спотер арилжаа хийгээд яваад байвал дунд ажгүй. Цэгүүд бол одоо хүртэл ерөөд бол байгаа болов уу гэж хараад байна. За Ethereum дээр энд бол янзын зэрхэн дэшистер модтой батэн үсэд дэшистерсэн. За Ethereum дээр нэг ажилтгдсэн зөвлөд нь за Ethereum маань өөрөө дэшигээ хөдөлгөн ороод ирэнгүүт Ethereum-ийн layer 2 дээр байгаа хүмүүс арбитраж юм шиг. За Ethereum-ийг дагаж байгаа төслүүд маань нэлээ өнөр өсөлтийг бас нэлээ гоё орж ирээд байгаа. За энэ бол яг арбитраж ярагдана. Arbitrum-ийн хувьд бол дэшисэрдэг маань гоё батай нүүссэн байсан. Энд top the shape дээр буцаад pullback хөдөлгөөн дээр миний хүлээгээд байгаа хөдөлгөөнүүд байгаа. Pullback хөдөлгөөн дээрээсээ bullish таар нүүслээ дэшисэрлээ. За энэ дээрс бол би бол нэг жижиг оролт хийж аваад за энэ дээр нэг юмэрхүү дэше таазуулаад байгаа нь ихэд арилжаансаа гарцсан байгаа. За тэгтээ ихэд бол харшаа яа гарсан бэ гэхээр за энд нэг юмэрхүү доош сумагталтай паттерн баг цаг дээр үсэтээс учраас гарцсан байгаа. Тэгэхээр одоо ихэд бол дахиад том цагаараа нэг юмэрхүү гоё паттерн үүсчих юм бол дахиад нэг лонг арилжаа харнаа гэж ойлоод. Тэгэхээр энэ маань өөрөөр ерөөдөө том цагаараа том батарын дэшистерлээ. За энэ дахиад энэ маань өөрөө том ад боллоо. Энэ батарынхаа дэшистерлэлтэн дээр дахиад correction орох юм бол энд жижиг ад батарын байна гэж үзээд дэше long арилж байгаа тийг ерөөдөө хийгээд боломжтой харагдаад байгаа. Тэгэхээр одоо arbitrage хөглөж байгаа зүйл хэм бол за энд хааз шалыг дахиад тодорхойлоод ирэх юм бол дэчгүй long арилж байгаа их боломжтой болов гэж таамаглаад байна. За би энэ дээр нэг fake out гэдэг юм бас энэ дугаар дээр тайлбарлая гэж үзсэн.
За энэ бол яг юунд гарчсан бэ гэхээр алтан дээр гарчсан. За алтан бол бүх цаг үеийн дэд ханш бол ерхдөө бол энэ том зоон дээр буюу 2065 гэсэн зоон дээр байсан. За алтан нь бол энэ дээр дэш том сэтрэлтийн хөдөлгөөн бол хүчтэй орж ирсэн. За тэгтээ ханшиг хоошлуулаа daily, засгүй weekly дээр тавих юм бол ханш бол дэшийнхээ нэг том зүү татаад эндээс бол маш олон цахиалга бол мэдээж all time high дээр ирж байгаа учраас энэ зэрэг дэж явах чадахгүй гэсэн хүмүүсийн цахиалгууд байгаа. Тэгээ ингээ харах юм бол хүмүүсийн цахиалга юм хэдэл айлах овоорсон цэг дээр очиж fake out буюу market дээр хэрнээ хамаад хүмүүсийн liquidity болж байгаа цэг дээрээс stop loss-ыг хамжаагаад ханши үргэлжсэн жоохон буцаад уналтын хөдөлгөөн рүү орж ирж байгаа шаардлага. Тэгэхээр одоо энэ харах юм бол арай яг дэш fake out явлаа. Хүмүүсийн liquidation-ыг хамлаа. Доошоо буцаад ханш маань олтой хамийнхаа хаяахан доор ороод ирсэн байгаа гэж байна. Тэгэхээр одоо эндээс юу үсч байна вэ гэхээр за нэг иймэрхүү батар нь одоо бол үүсэж байна. Тэгэхээр одоо эндээс одоо өнөөдөр бас нэлээд том мэдээ гарах хаа. Одоо нэг 8 минутын дараа ч юм уу 8:39-оос мэдээ байсан. За тэгэхээр тэр мэдээг харж агаад ерөөдөө одоо л миний хувьд бол дээшээгээ том liquidation хамтсан учраас одоо л яг чиглэлийнхаа дагуу за чиглэлийн дагуу шашин ерөөдөө одоо л дээшээ нэлээд liquidity хамтсан учраас за дахиад энэ дээрээ шалгах юм бол үргэлжсэн ерөөдөө уналтын хөлөнг орших магадaltaй гэж шараад байгаа. За яагаад гэх юм бол доллар индекс дээр 4 цаг дээр арах юм бол за би нэг Twitter дээр энэ шүлгийг оруулж ясан. Том дэшэс гэдэг паттерн маань дэшэс трэйд энд доо өвдөд. Нөгөө таа зулаад байсан цэг дээрээ одоо яг шал одоо pull back хөдөлгөөн ороод ирцэн. Pull back хөдөлгөөнөөс дэшэс чиглэлийн хөдөлгөөн орж байгаа. За ихэд бол баг цаг руу н ороод арах юм бол за энэ 44 миний оролцсон таамаг байна. Доошос төр магадaltaй паттерн үүсэж байна. Доошос төрч гээд байна гэж хэлсэн. За энэ дээр харах юм бол доо доошо өвдөцсөн. Энийг үржлүүл татаад за доллар индекс баг хугацаанд энэ паттерн маш хагдчих жаа доош үсэх магадaltaй харагдаж байна. Тэгэхээр энэний ихсэн зүйл бол паттерныхаа ихсэн зүг дээр ирэх боломжтой. Тэгэхээр голдын хувьд энэ маань дэш өсөлтийн хөдөлгөөн маань дэшийгээ паттерныхаа таазыг шалах боломжтой хөдөлгөөн харагдаж байна гэсэн. Тэгэхээр доллар индекс доошо унлаа гэхэд нөгөө нэг том цагийнхаа тааз болж исэн паттерныхаа доор ирээд за энд магадгүй дабл борн ч юм хөдөлгөн орж магадгүй та тэрнээс хойш дахиад өсөлтийн хөдөлгөөн орж магадгүй учраас голдыг бол одоо бол дэшийгээ нэлээ хөдөлгөөн хандсан гэж үзээд байгаа учраас одоо л жоохон доош уналтын хөдөлгөөн орших болов гэсэн хүлээлттэй бол байна. За тэгээ өөрч койнууд дээр шинжилгээнүүд юу байна? За XRP гэвэл нэг иймэрхүү паттерн дотор бас яваад байгаа. Энэ маань өөрө доош уналтын хөдөлгөөн дотор байгаа. Гэхдээ ихэд бол миний хувьд бол айлх шорт арилжааг төлөвлөхгүй байгаа учраас шорт арилж байгаа нэг яваа шинжилгээнүүд хийчихэд ихэд арилж байгаа орлол хийхгүй байгаа гэж хэлж байна. За BNB гэвэл бол нэлээ сэхэл авах гад жоохон барахгүй байгаа. Яагаад гэвэл нөгөө Binance төрс асуудал нь нэлээ ихтэй байгаад байна шүү дээ. Аа. За ихэд бол биткойны дагаад янзын гой өсчихсэн боловч CZ талбаараа Binance талбаараа торгуул моргуулын асуудал ярьсанаас шунаад. За тэрнээс хойш биткойн маань буцаад энэ ханш машин дээр бараг дахиад шинэ хайр хай хийгээ яваад байгаа боловч BNB гэвэл бол төдийлөн дээш өсөд хайр хай хийгээд чадахгүй. За доор олно гэхэд бол range маягийн хөдөлгөөнтэй байна. За range маягийн хөдөлгөөнтэй харагдах та иймэрхүү доош хэсгэн магадaltaй паттерн харагдаад байгаа. За тэгэхээр магадгүй доош хэсгэлтийн үлгийн ороод ирлээ гэхэд нэг 220 хавцаа ирэхэд бол BNB дээр нэг дэжгүй том шал байгаа учраас 220 дээрээс нь бол би бол нэг дэжгүй спот арилжаа харж байгаа гэж ойлгож байна. За ерөнхийдөө бол ингээд дуусах энэ дугаар нэлээ оройтж авах гэж байгаа учраас гэс хараад дуусчих тээ. За өглөөд явцсан та бүхэнд баярлалаа. Баяртай.